За төсөв мөнгөний бодлого асуудал ихээхэн анхаарал татаж байгаа лээ. Сүүлийн 2 жил халдвар төвшнөөс шалтгаалж эдийн засаг хүндэрч, иргэдийн ахуй амьдралдаж хүндрэлтэй асуудал гарч байгаа. Иймд мөнгөний бодлогыг өмнөх жилүүдээс өөр төвшөнд авч үзэх илүү анхаарал хандуулах шаардлага гарч байна. Инфляцийг 6% дөнгөлөхөр ер нь инфляц сонсон мөнгөний бодлогыг бид нар баян хэрэгжүүлж төлөвлөж төсөлж ирлээ. Гэтэ үнийн өсөлт валютын ханшийн байдал ямар байна? Энэ чинь төлбөрийн тэнцвэр алдагдaltaа экспорт байхгүй. Импорт хамгаалсан барилгын материалаас ахуулаад бүх бүтээгдэхүүнд импорт чингэсэн энэ алдаатай аж үйлдвэр худалдааны бодлогоч үрдүнд валютын ханш сүүлийн 30 жил хэд дахин өснөйг тавхаар. Тэгэхэд энэ бусад улсын үндэсний мөнгөнд тэмдэгт ямар тогтвортой байна? Үйлдвэрлэгч улсын үндэсний мөнгөнд тэмдэгтэл, үйлдвэрлэгч экспортлогч улсын үндэсний мөнгөнд тэмдэгтэл доктортой үн цэнтэй байна. Энтэй бодлого үйлдүүлэх шаардлагатай. Тэгэхээр өнөөдөр энэ инфляцийг онцолж байгаа бодлого өнөөдөр хар. Энэ бол Монгол банкны мөнгөний бодлогоос хамаарахгүй нийлүүлэлтийн шин чанартай, тээвэр логистикийн шин чанартай инфляци өнөөдөр ард түмний амьдралд үнийн өсөлт маш хүндээр тусч байна. Таксины үн хар өнөөдөр та нар ханшаарч байна. Улаанбаатар хотод инфляци үнийн өсөлт 9.9% хүрсэн. Оны эцэгт 2 орнтой таанд очих нь байна. Таксины үн 1500 төгрөг боллоо. Махны үн үйл болоод идэшээ бэлтгэж эхлэхээр буурдаг, эрс буурдаг, дөрвтөө буурахгүй байна. Энэ бүхэн чинь ард түмний аж амьдралд маш хүндээр тусч байна. Он гараад одоо цалин дулааны түвшний хөнгөлөлт байхгүй болно. Алт зэсийн нүүрсний үнийн төмрийн өдрийн үнийн үн өндөр байж энэ төсөв улсын эдийн засаг цайнаар нөлөөлөх боловч яг ард түмний аж амьдрал дээр бол энэ хүндээр тусах. Тийм учраас төсөвийн бодлого мөнгөний бодлого уйлдаж зарим талаар энэ тансаг хэрэглээний татварыг хүртэл тогтоож байгаад болов энэ ард түмнийхээ тэтгэл тэтгэмжийг нэмэгдүүлсэн яг энэ зорилт бүлгээ хамгаалсан бодлого явахгүй энэ хүн дээр тусах гэдэг нь ирэх аар.